Эрхэн хүндэтэй чадлаа, эрхэн хүндэтэй үзэгчэд бүгчүүдээ. Баяа Хонгор аймгийн Богод сумын Харьяат 1949 оны улсын баяр наадмын дөрөв бүх Монгол улсын асуулан багийн аюулгүйшин нэрэмжит Улс аймгийн алдар суултаа хүчит 256 бүх хэм барилдааныг нээж хүлэн хүмээ Баяа Хонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга отгон баяр таны хүндэтгэн хүрч байна. За Монгол улсын одоо бүхийнхэн энэ сайхан ногоон дэвжэн дээр бүхчүүдээ үзэж сонирхохоор ирсэн нийт одоо Хонгор нутгийнхаа ард түмэн та бүхэндээ энэ өдрийн амгаламг айлтхан мэнчилье. Аюус Аслангийнхаа хүндэтгэл үзүүлэх мөн одоо Баяа Хонгор аймгаас төрөн гарсан Улсын залтай бүхчүүдэд хүндэтгэл үзүүлэх энэ сайхан арга хэмжээг зохион байгуулж байгаа Баяа Хонгор аймгийн бүхэн холбоо за мөн их багт дивжэний нийт одоо хүмүүстэй мөн одоо аюур шалтангийн хэсэг гэр бүлийнхэнд аймгийнхаа нийт ард иргэдийн нэрийн өмнөөс болон хувьсаа чин сэтгэлийн талархал илэрхийлье. За манай аюур сарслан 1946 47 49 онуудад Баяа Хонгор аймгийнхаа баяр наадамд төрүүлж мөн одоо 1949 онд улсынхаа баяр наадамд төрүүлсэн байдаг. За тэгээд тухайн үед нь бол одоо цолыг олгоогүй хожим одоо 1956 онд улсын цолыг одоо олгож исэн ийм түүхтэй Баяа Хонгор аймгаас одоо төрөн гарсан Манай одоо алдартай юм бүх байгаа юм аа. За аюур шалсангийн маань одоо алдрыг мөнхөлж мөн одоо бүхэд илэхтэй сайн сэтгэлтэй хүмүүс мөн одоо Богд сумын хамт олон маань 60 жилийнхөө ойгоор Баяа Хонгор аймгийнхаа бие тамир спортын үүдэн дээр одоо гөшөөгийг нь босгож ингэж мөнхсөн баг. Тэгээ бид бүхэн одоо цаашид бас Баяа Хонгор аймгаас төрөн гарсан бөхчүүдэд дэмжих Одоо бүхэн спортыг хөгжүүлэх энэ чиглэлээр бол олон одоо ажил арга хэмжээнүүдийг зохион байгуулна гэсэн ийм бодолтой байгаа. Ингээд цаашид ч гэсэн бид бүхэн та бүхэнтэйгээ хамтарч олон сайхан ажил арга хэмжээг зохион байгуулах бах. Тэгээ өнөөдрийн одоо энэ ёс хүндэтгэлийн ажиллагааг нээж та бүхэндээ ирүүлэн хамгийн сайн сайн бахныг хүсээрэй ёо. Заарла Монгол улсын арслан аюулгүйшин нэрэмжит Улс аймгийн алдар суултаа хүчит бүхэн барилдаанд барилдахаар хүрэлцсэн бүгчүүдэн танилцуулъя. Улс аймгийн Ховдсан сумын Харьяат Сүхбаатар аймгийн онцгой байдлын гэлтэс Ус нуур бүхэн дэвж Дулааны 3 дугаар засгийн газрын станц Хемконстракшн компани бүх Монгол улсын арслан Батсоор Хөвсгөл аймгийн Шинэдэр сумын Харьяат Хөвсгөлийн гүчтэн бүх энэ дэвж энержи ресурс компани бүх Монгол улсын асуулан Мөнхбаатар Төв аймгийн Баяа Хонгор сумын Харьяат Онцгой байдлын хий газрын аврагч спортын хороо Дүнчин гар бүх энэ дэвж Голден Хамер компани бүх Монгол улсын зам Батмөнх
Хавд аймгийн Чандаман сумын харьяа Тэлэн баал ерөнхий газрын хэлчмийн нэр спортын ороо хавд үхэн дэвжээний өх Монгол улсын зам бүрэн сайхан. Цавхан аймгийн Дасан зөнгөл сумын харьяа Сагдаа ерөнхий газрын хүчвийн нэр спортын ороо цавхан бүхэн дэвжээний өх Монгол улсын харцаг улан баяр. Дарангуй аймгийн Эрдэнэ сумын харьяат Дарангуй аймгийн Сагдаагийн газар хөдөлгтийн хүчтэн бүхэн дэвжээний өх Монгол улсын харцаг цацрав шир. Хавд аймгийн Чандаман сумын харьяа Сагдаа ерөнхий газрын хүчвийн нэр спортын ороо од групп хавд үхэн дэвжээний өх Монгол улсын харцаг батцая. Салинг аймгийн Мандал сумын харьяат ус нуруу үхэн дэвжээний өх Монгол улсын харцаг жаргал баяр. Хавд аймгийн Зэрэг сумын харьяат алдар спортын ороо хавд үхэн дэвжээний өх Монгол улсын харцаг бадалзээ. Өвөр хангай аймгийн Уян сумын харьяат алдар спортын ороо их Монголын хүчтэн дэвжээний өх Монгол улсын харцаг хан тулаг. Савхан аймгийн Нөмөрг сумын харьяат завхан бүхэн дэвжээ дэдэнстрашн компани өх Монгол улсын харцаг Батэрдэн. Болгон аймгийн Могод сумын харьяат Болгон хангай хүчтэн бүхэн дэвжээ UFC группийн бүх Монгол улсын эсгэдэрнэчин Инх Бата. Болгон аймгийн Гурван Болг сумын харьяат алдар спортын ороо Болгон хангай хүчтэн дэвжээний өх Монгол улсын эсгэдэрнэчин Яндан Самбо. Ус аймгийн Сагал сумын харьяат ус нуур хүн дэвжээний өх Монгол улсын эчин Насан Дэлгэр. Дарнод аймгийн Цагаан Овоо сумын харьяат орнод дутаг дэвжээ хүч спорт орооны өх Монгол улсын эчин Зогзолдорж. Баян Хонгор аймгийн Буцхан сумын харьяат их хөгд хүн дэвжээний өх Монгол улсын эчин Баян Жаргал. Говьлт аймгийн Цэл сумын харьяат Хэлчимийн нэр спортын ороо Монгол Тамгисо компани өх Монгол улсын эчин Ган Тулаг. Өвөр хангай аймгийн Дарагт сумын харьяат Өвөр хангай аймгийн Цагдаагийн газар их Монголын хүчтэн бүх энд дэвжээний бүх Монгол улсын эчин Сангисрын. Хөвсгөл аймгийн Цагаан Өр сумын харьяат Хөвсгөлийн хүчтэн бүх энд дэвжээний бүх Монгол улсын эчин Батмөнх. Хавд аймгийн Чандаман сумын харьяат Хавд бүх энд дэвжээний бүх Монгол улсын эчин Цог Баяр. Баян Хонгор аймгийн Буцхан сумын харьяат их бүгд бүх энд дэвжээ сүлд спорт орооны бүх Монгол улсын эчин Чулуунбат. Өмнөгүй хан хонгор сумын харьяат алдар спортын ороо ажнав хэн дэвжээний өх Монгол улсын эчин Од Баяр. Савхан аймгийн алдар хаан сумын харьяат алдар спортын ороо завхан бүх хэн дэвжээний өх Монгол улсын эчин Бадамсүрэн. Савхан аймгийн алдар хаан сумын харьяат алдар спортын ороо завхан бүх хэн дэвжээний өх Монгол улсын эчин Лаачир. Савхан аймгийн Баян Хархан сумын харьяат Сагдхан группийн бүх Монгол улсын эчин Баасан Дурж. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын харьяат Хэлчимийн нэр спортын ороо их модон группийн бүх Монгол улсын эчин Батчаргал. Салинг аймгийн Сайхан сумын харьяат алдар спортын ороо тав хам бүх дэвжээний бүх Монгол улсын эчин Дэлгэр Сайхан. Дарнод аймгийн Дашбалбар сумын харьяат аврагч спортын ороо дарнод тэтг дэвжээний бүх Монгол улсын эчин Анар. Өвөр хангай аймгийн Ужуурт сумын харьяат алдар спортын ороо их Монголын хүчтэн дэвжээний бүх Монгол улсын эчин Шимэд Дурж. Хөвсгөл аймгийн Галт сумын харьяат Хөвсгөлийн хүчтэн бүхэн дэвжээ Дулааны 3 дугаар ашиглагын санс компани бүх Монгол улсын эчин Хөгчрөнгөр. Савхан аймгийн Их Уул сумын харьяат алдар спортын ороо нэвх Монгол улсын эчин Шимэд Ондон. Сүхбаатар аймгийн Онгон сумын харьяат Өвх аймгийн Урт Заслан Номиндала. Баян Хонгор аймгийн Баян Булаг сумын Уул Өвх аймгийн Урт Заслан Эрдэнэхөө. Говьлт аймгийн Буут сумын Уул Өвх аймгийн Урт Заслан Бямбочор. Өвөр хангай аймгийн Хожир сумын Уул Өвх аймгийн Урт Заслан Цэвэл Садном. Баян Хонгор аймгийн Баян Булаг сумын Харьяат Өвх аймгийн Урт Заслан Золбоо. Ус аймгийн Өндрөнгай сумын Уул Өвх аймгийн Урт Заслан Ганьям. Говьлт аймгийн Цэл сумын Харьяат Өвх аймгийн Урт Заслан Дангад. Энтэй аймгийн Баян Худаг сумын Харьяат Өвх аймгийн Урт Заслан Ариун Бэлэг. Өмнөгүй аймгийн Булган сумын Харьяат Өвх аймгийн Урт Заслан Мижит Сүрэн. Ус аймгийн Хэрэг сумын Харьяат Өвх аймгийн Урт Заслан Ган Тулаг. Сүхбаатар аймгийн Асгад сумын Харьяат Өвх аймгийн Урт Заслан Батчаргал. Архангай аймгийн Цэнгэр сумын Харьяат Өвх аймгийн Арслан Бадарч. Ховилт аймгийн Төнкөл сумын Харьяат Өвх аймгийн Арслан Суман Чулуу. Ховд аймгийн Буйнд сумын Харьяат Өвх аймгийн Арслан Хангай. Ховд аймгийн Дарив сумын Харьяат Өвх аймгийн Арслан Тайван. Хинтэй аймгийн Батчирэл сумын Харьяат Өвх аймгийн Арслан Хадбаатар. Ховд аймгийн Булган сумын Харьяат Өвх аймгийн Арслан Бадамгарав. Хөсгөл аймгийн Аруулгын сумын Харьяат Өвх аймгийн Арслан Батням. Төв аймгийн Сүмбэр сумын Харьяат Өвх аймгийн Арслан Ганжаад. Хөвсгөл аймгийн Цагаан Өр сумын Харьяат Өвх аймгийн Арслан Баттөвшин. Өмнөгүй аймгийн Хөрмөн сумын Харьяат Өвх аймгийн Арслан Нарханбат. Ховилт аймгийн Алиун сумын Харьяат Өвх аймгийн Арслан Отхон Баатар. Ховд аймгийн Манхан сумын Харьяат Өвх аймгийн Арслан Мөнх Одо.
Баян Хонгор аймгийн Баянгол сумын Харьяатөв аймгийн асуудам Батамгалан, Савхан аймгийн Матхан сумын Харьяатөв аймгийн асуудам Бэгэлсэрэн, Дорнод аймгийн Цагаанаваа сумын Харьяатөв аймгийн асуудам Мөнхбат, Савхан аймгийн Төдөвтэй сумын Харьяатөв аймгийн асуудам Шарван Нямбо, Өвөр Хонгор аймгийн Баянгол сумын Харьяатөв аймгийн асуудам Баттарж, Хар Хонгор аймгийн Ашаат сумын Харьяатөв аймгийн асуудам Мөнхөрдөн, Баян Хонгор аймгийн Баянболог сумын Харьяатөв аймгийн асуудам Инхбат, Баян Хонгор аймгийн Богд сумын Харьяатөв аймгийн асуудам Батаршх, Дархангуул аймгийн Шарангуул сумын Харьяатөв аймгийн асуудам Эрдэнэ Чулуу, Овсон аймгийн Өндөрангаа сумын Харьяатөв аймгийн асуудам Догтох Шаргал, Дундуг аймгийн Дэрэн сумын Харьяатөв аймгийн асуудам Баяр Чагуулан, Савхан аймгийн Баянтис сумын Харьяатөв аймгийн асуудам Пүрүү Гард, Арханга аймгийн Цэнкэр сумын Харьяатөв аймгийн асуудам Цогт Эрдэнэ, Хөвсгөл аймгийн Их Хуул сумын Харьяатөв аймгийн асуудам Даваа Очир, Савхан аймгийн Их Хуул сумын Харьяатөв Алдархан сумын Харьяатөв аймгийн асуудам Батсөх, Сэлэн аймгийн Баянгол сумын Харьяатөв аймгийн асуудам Ууган Даваа, Баян Хонгор аймгийн Заг сумын Харьяатөв аймгийн асуудам Батбаяр, Төв аймгийн Эрдэнэ Сант сумын Харьяатөв аймгийн асуудам Батхуяг, Өвөр Хонгор аймгийн Сант сумын Харьяатөв аймгийн асуудам Наранбаатар, Савхан аймгийн Дөрвөлжин сумын Харьяатөв аймгийн асуудам Батмөнх, Дундуг аймгийн Өндөршил сумын Харьяатөв аймгийн асуудам Батбаяр, Гоёлт аймгийн Эрдэнэ сумын Харьяатөв аймгийн асуудам Хосбаяр, Ус аймгийн Тэс сумын Харьяатөв аймгийн асуудам Мөнхбаяр, Хар Хонгор аймгийн Өгийн Нур сумын Харьяатөв аймгийн асуудам Бөрөвжаргал, Хөвсгөл аймгийн Идэр сумын Харьяатөв аймгийн асуудам Сандаг Дорж, Баянгөлөг аймгийн Цэнгэл сумын Харьяатөв аймгийн асуудам Бирэк, Хинтэ аймгийн Жаргалтан сумын Харьяатөв аймгийн асуудам Отхон Дөгс, Төв аймгийн Эрдэнэ сумын Харьяатөв аймгийн асуудам Мэнд Сайхан, Сэлэн аймгийн Мандал сумын Харьяатөв аймгийн асуудам Баярбаатар, Өвөр Хонгор аймгийн Баян Өндөр сумын Харьяатөв аймгийн асуудам Ядамсүрэн, Өвөндөг аймгийн Номгон сумын Харьяатөв аймгийн асуудам Бямбуцагт, Говьёлт аймгийн Дэлгэр сумын Харьяатөв аймгийн асуудам Сайхан Жаргал, Болон аймгийн Сайхан сумын Харьяатөв аймгийн асуудам Ганбаатар, Дундуг аймгийн Говьктал сумын Харьяатөв аймгийн асуудам Саруул Сайхан, Говьёлт аймгийн Бигэр сумын Харьяатөв аймгийн асуудам Алтан Шагаа, Хинтэ аймгийн Биндер сумын Харьяатөв аймгийн асуудам Ганц Сууж, Баян Хонгор аймгийн Заг сумын Харьяатөв Цэргийн асуудам Цэрэн Догтох Нарын Зэрэг, Улс аймгийн Алдарсалтын 256 бүх хөрөлтгөр хүлэгдсэн гэрсэн байна. Монголын үндэсний үхэн албаоны дэргүүлэгчдийн урлаас баталсан журмын дагуу бас жагсан гарч ирсэн нийт өгчүүдэдэн үзэгчд бүгс нэрэгчдийн хөөнөөс баяр хүргэж барилдаанд нулим хэмжилтийг хүсгэр оё. Сайн барилдааны ерөнхий зөвлөлт аймгийн Лүн сумын Харьяатөх Монгол улсын ардын багш Монгол улсын авиа тамирчин Монгол улсын арцаг данзан дэржагийн сретер Хөлийн зэс Арханга аймгийн Готон сумын Харьяатөх Монгол улсын зан Чимдин Гочоосрын Арханга аймгийн Ашаа сумын Харьяатөх Монгол улсын Ичин Гүсмийн Жала Говьлт аймгийн Алтай сумын Харьяатөх Монгол улсын Ичин Бадрах Сэлэн аймгийн Мандал сумын Харьяатөх Монгол улсын Ичин Шагдрын Зоригт Сайн Барилдааны гарын дагар улсын Дэргүн гарын даа Сэлэн Баатар улсын Дэргүн гарын даа Даваацрын улсын Алах гарын даа Амар Байсгалан улсын Алах гарын даа Эрэнчин Дорж Сайн Барилдааны засуулаар улсын Алах засуул улсын бүх цоллогч баяраа Улсын Донжмонлаас бол улсын бүх цоллогч Монгол улсын соёлын гол сэтгэлтэн Цогцоло. Улсын алхах засвал Болдбаатар, Алтайбаатар, улсын засвал Чөөжомс, Булга, Химбат, засвал Дөлжинсүрэн, улсын засвал Ихзэрэг, засвал Дашгүй, улсын засвал Болдбаатар. Сайн барилдааны эмчээр хэмжигдлийн хэм профессор Бэрэнлэсэмбо. Эмч Бүхцэрэг Бүгд тайлбарлагч чар улсын дэргүүн дайлбарлагч Зөгтбаатар нар ажиллахад бэлэн болсон байна. Саа өгчүүд асуултыг суулдаан сууя гөрч байна. Арынгайнынга саванда отыр жадуадын жымбайдын жүрадым жағажегес
Yandang umay vada sanda lama na darja sanda regurje darja lama male tindra jada na zaja sanda jada sanda ura san jada jaya la sada do sanda jada sarja na tindra jada na naranda sren zaza vo handa dum jaja darna jada samale va tindra jada na jaja na la jaza ngave la sra male da yalha jada dum jaza tindra jada na Yedin cümle doğalca deva da cıda da da dengelen cıda nınca dindire yedin neyso Şeygumayın zırca lama lama gınca sağında cıcın cıcı orna Deva da cıda da da erdilin cıdan cımalı Oyuncayın lama zınca cıcı cıcı cımırlan dengelen dire Şence dımba harca la da da dın cınca zınca dedin lorele Cengi yadra balay ne dese yadın yadra cengi cengi mi de cengi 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 bırma da masadın azardın Başan ila da cevara cengi la da vrama ne cedir la da cega da cengi ne bırdır da zırdın yam zayın zada zama da vajim Cengi zama cesa da nişe da zırı yandı ve cengi mır cedir ma da horca cengi cedir ba zandan karmara garo gavru zili guru Dede vagar dalı da, maşa dalı hambaza, sanca vanda da mırada, cemra lasa sana da, bırna zanda ni, sırsın var da mezre ve, dedin da yeyle vamba, edin sen zeve lamaza, cacan cacı lamaza, samba da cacı lamaza, çanda cacı lamaza, kadın cacı lamaza, labre cacı lamaza, dinga cacı lamaza, labre cacı lamaza, cırda cacı lamaza, çamba cacı lamaza, cacan cacı lamaza, cacan cacı lamaza, gündün cacı lamaza, cacı cacı lamaza, Dinzin zeve lama zayn jayn Dami dhamba shaja da chada darja shamanda Da shamanda salda zay zarza lama da Bajan darja jada za sanza sanda ura za Chada shaya la sa da du san jalva harja za Chada gamba harja da ichin rwa cha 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 Kursi cha cha Dharma dham cha za shibri cha darja da Masra lhar dham ha da zal cha zang za sa Dan chan za ma cha sa na sandu na shuwa ya wo handa ma Tajang arwa cha cha sa, ghar cha cha ma dham cha sa, saye lunga dunga sa, da saye da dham cha cha, chadra ye cha dhe ne cha, yilkha cha dhe dham cha sa, cha chingu nara gu la, zirin dhe dhe, sakra la la yudha cha, cha shen dhe ve la nam sa, chadra da cha har cha cha, cha chira cha dhan cha ngwa, yilu dhan dha ghan cha dhe, da sarin dhim ba dham cha, kwasu da cha sarin dhum bhe, cha vri chingu dhu cha da, dhan cha hanga la da ne yunga za da wa ne da, shir cha wa yin zirkha da, nev cha singe ne sa la, ne ve cha da cha sa, Dinde de deje de mırdı sa, ceje lında deve adengi, dımba da zımra şıdırı şa, da sın cemre dindu ve şe, dinde gınca vıldı şun, deje ne zıgında ece şe, meden de de gelde gördün şa, gündü zır. Mırda dine de ve şırdı ondan da, hacı indir de şımbında, bunda Allah'ın günse, çıdırı zeki sadı sadında, başarında hecer şırvada, ceje zır cüldün, Gümeyden cahide ve birden çakındu zırvandı doğun Hoyin cahin da çeşe undu ya Leden cava çeşe kaldım vırdam Tadı vınca da çeşe sende işin de vege Çenin karşı tadı da Nadın çıvın de gıgı Nevrişi ve birle da Çede sadım bil Kartıdan canın derde Dandın demeye cavasın Eradadır cavarıza Çiğden cedele de ve Tadı yiyeceğinim çeşe Hasın cedem alıva Varında de ve Yalıdan zandan zalan, nece çeme de çeşe, dala dünge de gıgo, da goya da dırza da, dırna şadın de minge, nga da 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 ne, dırza da maya da go, malı de ge de vrışa, de cenge ve nga dünge, çıgı da ne masalda, da go, da go simce, de vşa ambarı şan jore, jayn, jayn, dene de ge çeşe ya, dende yava gün çeşe, dana mi de, Adıge jansanda jasarım adavadre Gönce jürün zarı yandırınca dayanda
Бурхны шашны эдсийн хур нэгмлийн хамблан батар шах тэргүүт талам хургууд та баярлаа. Одоо та бүхний хэмн баян хонгор аймгийн баянлаг смэрият Монгол улсын чин дэлхийн озрын сүхбат морин хурч Батцэрэг нарыг хүндэтгэн урж байна. Монгол ардын уртын дуу эдэр жинчин Монгол ардын уртын дуу илэр жинчин уртын дууч Монгол улсын чин баян хонгор аймгийн баянлагсан яриад телевизрын сүхбат морин хурч батар шах батцэрэг